Нарны даллагтай газар дээр хэдэн мал аа гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажигласан цаг цагийн үерт төрхөө алдаж хэвдэрлэгүй цалиг түүхэл баалж өвгдийнхээ нутагт эзэн суусан шишиг дарсан доонондан утаа зовсон хадагтай ширмэл тойруулга тэрэн аз энэ дөрөн бэргэтэй давхиад боход цоожгүй малчин таных даянд ганцхан цуурахгүй сэтгэл малчин таных. 17 дугаар шарны энэ сайхан гал мөрөн жилийн эрхэмлэл дор тэнгэрэлэг сайхнаар тэнхээ мэдэн дэрвэлзэт тэнүүн сайхан далдаа тэнхээ мэдэн дэрвэлзэх тэмээн сүргэн эрхэмлсэн дэлгэр сэтгэлд хонгор сайхан нутаг Баянхонгор аймгийн Баян-Өндөр суманд суугаа ах Загцэрэн эгч Нансалмаа нартаа алтан ботгоны эзэн болсонд нь халуун баярыг хүргье. Тэмээн сүргэн түм бом болон үржиж өсөн дэвжих болтугай өрнөн дэвжиж өөдлөн дэлгэрч өөд холын жаргал өөдөө дээшээ өнөд мандан бадартугай. Аз жаргал дэрвлэгийн хорвоогийн элгэр дэлгэр тэнүүн сайхан бүхнийг эрхэмлэн байж ах эгч хоёртон амьдрал гэр бүл уюутанд нь хүндэтгэн байж хүсье. Бодгон голсон энгийн хөөслөн хамт уйлан бороо орохгүй болохоор овоогон дайж даллан өөнтөгч хорвоог гомдол хураан татаж тайтгарна өөрөө өөртөөгөн ярьж орчлонгийн ээдрийг тайлсан эрхэмсэг баграл болсон ах эгчдэн тэнүүн сайхан говийн тэмээчин бүсгүй эгчдэн тэнүүн сайхан говийн тэнгэрэлэг хийморь ахтан дүүрэн бүхнийг удахгүй урам дэлгэсэн өшөөл болон шагнал гавьяа шандас дүүрэн хоёрыг манай бэн эрхийн дэлгэр сайхан өрөөлөг хоёртон өргөж халуун баярыг хүргье. Буурлын буяныг буудаа таримад тавривчулсан бурхан шүншигтэй монгол малчин ах эгч минь яруу алдар бадар тугай гэж эрхэм сайхан дүү аймгийн алдар туяач тэмээчин ц Алтан Эрдэнэ болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг зориулж байна. Ах эгч минь сүлжээгүй байгаа учир дурсамж болгон дүүрэн сайхан ерөөл төгөр бичлэг хийгээд өгөөрэй гэснийг нь уламжилж байгаа. Ах эгчдэн зориулж тэмээн сүргэн дэвжүүлэн дэлгэрүүлж эрхэм сайхан жаргалдаан дэгштэнүүн халигж яваарай гэд нэгэн сайхан уран бүтээлтэй хамтдахж дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэн зориулж байгаа. Эрүүлэн саруул сайхан байж эрхэм сайхан амьдралынх нь хорон мөчөр хожил байхын хоцгүй сайхныг ерөөе. Тэгээд энэхэн сайхан дууг эрхэм сайхан ах эгчдээ хүндэтгэл болгон зориулсныг нь уламжилъя. Хурундан бөгж жигэндэн эмэг зүг гэхэсэн хурц түргэн мордон цул мөнгөөр хазаарлсан мэдэл сүр албан тушаал хөөцөлдөхийг мэчин жилийн ааш зуднаас ч дорд бодсон эзэн чингэлийн голомт дүрэлзэнхэн байхад уулс тэрлэж хонимол ноосолсон бор гэртэн утаа унарлаж яваад л үхийдэ гэж учирлах цасан шуурга хэрж уулстайгаан хамт таарсан цагийн шуурга ширж уулстайгаан хамт зүдэрсэн чулуу өрлөн хурдлах салхин зэв хүлгэн цуутай наадмын тэнгэр дор нар зув гаргасан эцэг минь малчин ээжийн минь малчаан ингэхэд би хаана унтсан хэний хэн бэлээ хан орчлонд зартай нууц товчооны морьд хар тугийн дор сүргээсэн барьж эмээлэлсэн эрхэм сайхан дэлгэр Монголын үргэлжлэл юм шүү. Албаны талгатай цаасыг үнэнтэн хавчуулд мартавч адууны тамгыг болохоор хадган дороож залсан цуурай хадны сүгнээс буурал намтан нарилахгүй чулуун зэвсгийн үеэс хэдэн малчин эрхэм сайхан ерөөл нь халигд салгин өнөөдрийг хүрсэн юм. Өнгөтөө бүхнийг ах эгчтэй хүндэтгэн ерөөн хүсч энэ сайхан дуун цацлаар бэлэг барьж өөдлөн дэвжихийн ерөөл бэлгийг өргөе. Гал морин жилдэн энх амгалан төр төвшин төвшин амгалан дэгш тэрүн жаргал дэгшинлээрээ. Унахаар тэнгэрийн саран ойрхон дохоо заяа тавиланд чамтайгаа би саран гэхээр учран даа. Хотомд нь сүрэг налааж, хой морьт нь нар дулгаж, хурдын хусуур нь дан гавчуулж, хуйтай худгаан ханан дан өлгөж, хурган эмэн галдаан өргөж, хөөсрөг сүгэн зэлэн дээр дүүргэж, гарахтанд нь айраг бар хайж, аманд нь хишиг тогтож, ажил бүтээмжээр дүүрч амьдрал нь үеэлээр өнгөргөдөн дээдэрж, авгийн борин дээр галаа марж, аваргын хүндэтгэлийг өөтөн заллаа. Үрээр эртэлэх эртч үйлстэй, үлгэрлэл ахуйн их төлөвтэй, зоргоор байдаггүй байгалийг сүрцхийгээ давжигдаг, золоор эрх чөлөөг бүтээцхийгээд нөөцөлжигдэг, зүггүй хөдөлмөрийн үр шимээр замаан тордод тусдаг бүтээлчид, загалаад бичгэл тал дүүрэх зүслэж дийлэхгүй их буяны эзэд эрхэм ах эгчтэй удахгүй улам оргилсон таниун дэлгэр дүүрэн шагнахавьгаар тэгш дүүрэн халигж буурлын буян буудай мэт аривчин дэлгэрч байхын дэлгэр өрөөлийг дүүгээс нь өргөн дэвшүүлье. Аз жаргал ивээл ерөөлөөр дүүрэн байгаарай. Ах эгчийн хүндэтгэсэн аймгийн алдар туяач Алтан Эрдэнэ болон түүний гэр бүлээс ах эгчтэй. Шижиртэн туяарах говь минь шинэхэн айл шиг өнгөтэй дэхөө ширээ ати минь чонжонд нөхөө тэнгэрийн хаяа тэлээстэй дэхөө заган шугуйт говь минь занлан хорвоод алдартай дахөө зандан хүрэн ат минь нэхөө замны холдоо жонжотой дохоо. Солбоо хүрнэн унахаар тэнгэрийн наран ойрхон. Зөөлөн дулаан сэтгэл тань зөв бүхэн хурж байг. Зөгнөх сайхан ухаанд тань зөн билэг бялхаж байг. Зориулсан их үйлсэд тань зол жаргал тосож байг. Зориулсан их буянд тань бурхан бүхэн баясаж байг. Эрхэм сайхан ах эгчтэй сэтгэлийн цацад мэлаасан дүү нарт дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Ах эгчт амжилт бүтээлийн дээд оргил бүхнийг хүндэтгэн өрөөн хүсье. Гал морин жилдээ гайхам сайхан ерөөлөөр дэгштэн элгэрэн хамгаалан төрлөөрөн төвшин амгалан дүүрэн сайхан шинэлээрээ.